За, товчхон нэг гурван асуулт байна. Бид одоо энэ саялан орлоготой тэтгэр тэтгэмж авдаг иргэдийн тухай яриад байгаа юм байна. Гэтэл цаана саялан орлогогүй тэтгэр тэтгэмжд хамрагддаг гурван бүлэг хүмүүс байгаа гэж би бодоод байгаа юм. Нэгдүгээрт энэ ажлагчдын 50% нь одоо бүр болж байгаа албан бус сектор төлбөр эрхэлж иргэд буюу малчид хоёр хөдөлмөр эрхэлж иргэдийн орлогыг дэмжих талаар одоо ямар арга хэмжээ авах юм бэ? Хоёр дахь асуудал нь хүүхдийн мөнгө чинь хүүхдийн мөнгө авч чаддаггүй авдаггүй нийт төрхийн чинь нэг 50% нь бол байна. Тэгэхээр энэ хүүхдийн мөнгөнд итгэмжтэй хамрагддаггүй 50 нийт төрхийн 50% нь одоо ямар одоо бас орлогын дэмжих арга хэмжээ авах төлөвлөж байгаа юм бэ? А гурав дахь асуудал нь ерөөсөн ажил орлогогүй 40-оос ялангуяа 40-оос 60 насны хооронд тэтгэр тэтгэлж байдаггүй, цалин орлого байдаггүй олон зуун мянган иргэд бий. Ийм одоо гурван бүлэг иргэдийн өрхийн орлогыг дэмжих талаар ямар арга хэмжээ авах төлөвлөж байна гэж. Хоёр дахь асуудал нь оюутны дотор байранд байгаа хүүхдүүдтэй холбоотойгоор бас тодорхой арга хэмжээ авч байгаа. Гэтэл нийт 140 мянган хүүхдийн чинь 8% нь буюу 12 орчим мянган хүүхэд дотор байранд амьдардаг. Цаана нэг 125 орчим мянган хүүхэд дотор байранд амьдардаггүй, айлд амьдардаг, айлын хажуу өрөө түрээслэн сууж амьдардаг. Эдгээр одоо хүүхдүүдэд бас оюутнуудыг тусан дэмжих талаар ямар арга хэмжээ авах гэж авч байна вэ? Гурав дахь асууд нь ерөнхий цаашдаа ерөнхий боловсролын сургуулиудын хичээлч нь одоо үргэлжлэх юм уу? Ингээл одоо удирдлагын амралтыг нь өгөх юм уу? Энтэй холбоотойгоор асуудыг шийдэх бол аймаг сумын төвд чинь дотор байранд хоригдсон хязгаарлалтанд орсон олон зуун мянган хүүхдүүд байна. Тэгэхээр За чин зэрэг гишүүнд 1 минут нэмж өгөө. Та микрофоны өөрөө нэгээрээ чинь зөрөг гүшүүнэ компьютер дээр. А эдгээр хүүхдүүдийг хичээл нь одоо орохгүй бол одоо бас гэр оронд нь буцаах ийм одоо бөөгнөрлийг тарах одоо арга хэмжээ авах шаардлага байгаа юм шүү гэж үзэж байна. За төгсгөлд нь шатар сайдаас би баянгал ярьж халуун дунаас намраас хойш ярьж байгаа нь оторчдыг хөөж туухгүй арга хэмжээ тодорхой арга хэмжээ авах шүү. Засгийн газраас арга хэмжээ авсан байна. Гэхдээ наад залуу сайд маань бас амжилт сайн мэдхгүй байна. Отрын бүс нутагт байгаа оторчдыг хөөж туухгүй гэсэн шийдвэр гаргасан байна. Гэтэл тэр нийт малчч нь отрын бүс нутагт орж чаддаггүй. Тэр отрын бүс нутагтчийн төв сурын газарт байдаг олон зуун мянган адуутаа уяачдын мал орчход жирийн малчд орж чаддаггүй шүү дээ. Тийм учраас зөвхөн отрын бүс нутагт байгаа малчдыг хөөж туухгүй байх гэх биш. Нийт одоо нутагт отрын ирж байгаа малчдыг хөөж туухгүй байх ийм одоо тодорхой одоо шийдвэр гаргахын шатар сай тань өөрийн биеэр нэг анхаарч тодорхой дарга хэмжээ авч гэж. Эрүүл мэндийн ажилчдын хамгаалалт хэрэгслэх дутагдaltaй байна гэдэг асуулт сүүлийн маш их. За, содотор сайд хариулъя. За, отор нутгийн холбоотой асуудлаар засгийн газрын хуралдаанаас шийдвэр гарсан. Энэ бүх нутгаар хамаарч байгаа. Тэр отрын бүс гэж шалгахгүй шүү. Тэрийг бүх аймгийн дарганаар сумдын удирдлагууд бүгд энийг анхааралтай авах хэрэгтэй. Би аймгийн 21 аймгийн онцгой комиссын дарганаар аймгийн зөвлөлийн дарганаар та онлайн хурал хийсэн. Энэ дээр ямар нэг асуудал гарах юм бол хариуцлага ирнэ. Тийм учраас отрын монголчууд бид нарын амьдралын нэг хэвшил байдаг да. Хаяа багт бол бууж хамар хатгаал хамт иддэг. Энэ зарчмаа энэ одоо хүнд нөхцөл бид нар авч хэрэгжүүлэх ёстой. Тийм учраас отрын хөдлийг нүүж хөөж туулж болохгүй. Энэ дээр тодорхой шийдвэрүүд улсын онцгой комиссаас ч гарсан, засгийн газраас ч гарсан. Энэ зөвхөн отрын бүс нутагт биш ээ гэдгийг бас онцлж хэлье аа. За, хувийн хамгаалалт хэрэгслийн нөөц боломж байгаа. Манай дотоодч хэд хэдэн үйлдвэр ажиллаж байна. Тийм учраас энд бол нөөцийн тэтгэл гарахгүй гэж болж байгаа. Зүгээр төрөн эрүүл мэндийн сайд багта хэлэн лээ. Зохицуултын зарим нэг газарт одоо тухайн орн дунд шатан дээр бас тэтгэл гарсан байж магадгүй. Энийг нөхөд ингээд өгч болно. За, ерөнхий уулзлын сургалтын холбоотой асуудал сэтгүүлсэн сайд. Сэтгүүлсэн сайд нэгдүгээр энэ төр микрофон дээр хариулъя.
Эмзэрэг гишүүний асуултанд хариулъя. Хөдөө орон нутгад үйл ажиллагаа явуулж байгаа Эрэг Олон Суулын сургуулийн дотоод байрны хүүхдүүдийн судалгааг бид нэр өдөрт 2 удаа авч байгаа. Өглөө түрүүн хэлэхэд өсөр оройны байдлаар 50 дотоод байранд 770 хүүхд байна гэсэн саяны 14 цагийн байдлаар нийт 307 хүүхд болж багассан байна. Эцэг эхүүд бол хүүхдүүдээ дотоод байрнаас гарах ажлыг бол хүсэлтийг тавиад энийг нь бид нар бол аймгийнхын онцгой комисс болон сургуулиудаа холбогдоод зохион байгуулалтын ажлыг хийгээд байгаа. За түрүүн бас хариулсан би цэцэрлэг ерөнхий олон судлын сургууль ихтэй сургуулиудын хичээ сургуулийн үйл ажиллагааг 12 сарын 1-ээс амраах уу эсвэл одоо теле болон онлайн хичээлээ явуулж агаад хугацаанд нь амраах уу гэдэг асуудлыг бид дараагийн 7 өдөрт улсын онцгой комиссд асуудлаа тавьж шийдвэлнэ. За Монгол банкныг хариулахмаар байна. Энэ зээлийн эргэн төлөлтийг хойшлуулах асуудал дээр өөр нэг тодорхой хариулмаар байна. Энэ арилжааны банкудаас бас хэрэглээний бизнесийн болон малчны зээлийн төлөлтийг хойшлуулах хүсэлтийг цахимаар авч байгаа юм. Тэгвэл хүсэл байдал хэвэн болсны дараа салбар нэгжээс одоо холбогдож гэрээнд өөрчлөлт оруулахар хэмжээ аавна гэдэг. Гэтэл үүнд цалингийн зээлийг хойшлуулах бас боломжгүй гэдэг мэдгэдлийг хийгээд байгаа юм. Энэ чинь зарчмын хувьд бол адилхан бүх төрлийн зээл тодорхой хэмжээний барьцаа өрөнгө өгч авч байгаа шүү дээ. Цалингийн зээл гэдэг бол цалингаа барьцаалал зээл авч байгаа. Бас л адилхан нөхцөл байдалд нэрвэгдэж байгаа хэрэгтэйг яах ёстой вэ? За энэ дээр нэг маш тодорхой. Энэ цалингийн зээл орж байгаа мó орохгүй мó? Яагаар орохгүй гоо? Оруулах боломжтой юу? За асуултанд хариулъя. Тэгээ нийт өнөөдрийн байдлаар банкны системээс бол сая 366 мянган одоо иргэд аж ахуй нэгжид 17.2 их найд төргөний зээл олгсон байгаа. За тэрний 9.2 их найд нь бол хэрэглээний зээл. Одоо таны ярьж байгаа хэрэглээний зээл дотор бол цалингийн зээл ордог, тэтгэврийн зээл, малчны зээл, одоо өрхийн үйлдвэрлэлийн ипотек ингээл энэ бүх зээлүүд бол ороод ингээл явж яддаг. За тэгээд оны эхнээс хойш Монгол банк бол одоо энэ зээл бүтцийн өөрчлөлт хийх, хугацаагийн сунгах, хүүгийн хойшлуулах энэ бүх арга хэмжээнүүдийг угаасаа аваа явж байгаа. За яг өнөөдөр хүндэгдэж байгаа гол асуудал нь бол одоо хүүг одоо тэглэж болох юм уу, хүүг чөлөөлж болох юм гэдэг асуудал байна. Тэгэхээр банк бол өөрөө санхүүгийн байгууллага гэдэг утгаараа харилцагчдаас харилцахад боломж татаад зээл олгодог. Тэгээ өнөөдрийн хувьд бол одоо нэг сард бол банк хадгаламж харилцахыгаа хүнд 184 тэрбум төгрөгийг төлдөг. За энэ хэмжээгээр бол ингээд алдагдал өсөд явна гэсэн. А дээр нь харилцах хадгаламж татахтаа тухайн банк маань өөрө гэрээ хийж явдаг. Гэрээ нь бол иргэний хуулиар зохицуулагдаж явдаг учраас хэрвээ зээлдийн хүүн дээр нь хөнгөлт үзүүлэх тухай асуудал ярих юм бол заавал бас их үсүүр дээр хадгаламжийн хүүгийн бас яаж багсах вэ гэдэг асуудал ярих учраас энэ хуулийн зохицуулалтын асуудал байгаа. Тэгэхээр Монгол банкны хувьд болохоор энэ хуулийн зохицуулалт энэ асуудал дээр нь мэдээж тодорхой хэмжээний хууль бас нэг хууль гарч зохицуулах учраас энэ дээр нь бол ажиллаад явж байгаа. А таны яг тодорхой асууж байгаа тэр цалингийн зээл үү, хэрэглээний зээл үү бүгд ялгалгүйгээр одоо харилцагч нь өөрөө асуудлаа тавиад банктайгаа яриад хугацаа хүн дээрээ бол яаж сунгахыг, яаж яах юм гэдгээ тохироод явж болно. А тэгээд өнөөдөр бол банк бол онгоохгүй байгаа учраас бүхэл хүсэлт одоо энэ нэмийг бол эхний За одоо батлах гэж шуу асуулт асууж үг хэлнэ.